Улсын хөрлэнгийн гүшүүн Сангийн сайд асан Баяр Цогт хэлэллэн швейцар улсуудад офшор данстанд илэрхийлж офшор данснадах 1 сая долроо марцэн гэдэг тайлбарч олон нийтийн чихэд хэллэгэж байсан. Тэгвэл одоогоос нийт жил гаруй хугацааны өмнө түүний офшор дансны хөрөнгөийг гадны хууль хялтын байгууллагад шалгаж игэсэн нь Монгол улс энэ хүнийхээ асуудалд анхаарал тавихгүй өнгөч болохгүй юм а гэдгийг харуулсан билээ. За Reuters-ийн мэдээслэр RiotNTech корпорастай уядалгоо төслийг байгуулахад аюулгүй авсан байж болшгүй гэсэн үгслэр байс швейцарийн дээд шүүхээс Монгол улсын сан битүмжилсэн байдаг. За битүмжилсэн данснуудын нэгээр нь 2008 оны 9 дугаар сард 8.2 сая евро боё 10.1 сая ам доллар шилжүүлэн авсан бөгөөд энэ нэг төрлийн мөнгө угаасан хэрэг хэмээн үзэж байгаа тосолсэн прокрауд нь мэдгдсэн байдаг. За энэ тав аж альт дэмсэх газраас улсын хурлын гишүүн Санги Цай дансан Баяр Цогтот холбогддолын ирүүг хэрэг үүсгэж швейцарийн ерхий прокрагийн газар та хамтран мөрдөн шалгах ажиллагаа явуулж байгаа мэдгтсэн. За мөн Баяр Цогтны их Британи, Вирджиний арлуудад бүртгэлтэй Legend Plus Capital Limited компаниг 2008 онд байгуулж швейцарийн Credit Suisse банкнд хувийн данс нээлсэн хэмжээний мөнгийг хадруулж байснаа өөрийн хөрөнгө орлогын мэдүүлэгтээ огт дурдаагүй байсан санх хэрэгтэй юм а. Тэгвэл баяр цогтын 9.2 сая ам долртай холбогдох эргэн хэргийг бүхэн жил 2 сарын хугацаанд шалгасны эцэст авдитэнц газраас хэргийг нь хаах саналтайгаар прокурорт шилжүүлэх гэх мэдээлэл цахим орсон тавигдлаа. Зарин авдитэнц газрын нөгөөс энэхүү хэргийг прокурорт шилжүүлэхгүй мөрдөн шалгах хэлтсээс хэргийг үргэлжлүүлэн шалгаж байгаа гэдэг тайлбарыг өгсөн юм а. Авдитэнц газрын дараа инх шаглялын зүгээс ойдлогон гэрээтэй холбоотой шалгалтын ажил мэдгдсэн байдаг. Тэгээд энэ ч оюудлаг хөнгэрэг байгууллагад авилга авсан байж болжгүй төрийн өндөр албан тушаалтнууд болон тэдний офшор бүсдэг хөрөнгөний асуудал удахгүй шүүхэн байгуулгад шилжих байх гэсэн хүлээлттэй байна.